За сайн байцгаана уу хүүхдүүдээ. За өнөөдөр 5 дугаар ангийн дөрслөг урлаг технологийн хичээлээр битүүдийн хэлбэрийг загварчлах гэдэг сэдвийг багш нь заах гэж байна. За өнөөдрийн хичээлийн зорилго маань битүүдийн хэлбэрийг нэм хас гаргаар загварчилж бүтээл хийж сурах байгаа. Сурах хүчгийнхаа 13 дугаар хуудсыг гаргаарай. Сурах хүчгийн 13 дугаар хуудсны хүснэгтэнд шоо буюу параллел пептид загварчилсан мөн конус дөрсгийг хэрхэн загварчлах вэ гэдэг аргачлалыг үзүүлсэн байгаа. Загвар гэдэг маань ямар нэгэн зүйлийг яг ижил хэлбэрт оруулж түүнийг бодит дөрсгийг нь багсгасан хэлбэрийг болохоор загвар гэж нэрлэдэг бол загварчлал гэдэг маань тодорхой зүйлийг өөр хэлбэрт оруулахыг загварчлал гэж нэрлэдэг. За дэлгэц рүү бүгдээрээ анхаарлаа хандуулаарай. Дэлгэцэн дээр байгаа параллел пепт дөрсгийг хасхаар өөр дөрсөд оруулан загварчилсан байна. За яаж загварчилсныг бүгдээрээ сайтар ажиглаарай. Дараагийн дөрс маань хаашаашаа 1 см-ийн хэмжээтэй шод өрүүлж дөрсийг давхарлан өргөх буюу игнүүлэн тавьж дөрс бүтээсэн байна. За үүнийг загварчлалын нэм харга гэж нэрлэнэ. За эдгээр дөрсүүд маань хоорондоо шод өрүүлжин зураасгүйгээр бодит дөрсөл байх юм бол түүнийг зөвхөн шод өрүүлжин байна гэж төсөөлөөд хасах аргаар бас өөр төрлийн дөрсийг бүтээж болох нь. За одоо бүгдээрээ бичлэг үзье. За дээр үзүүлсэн дүрслэлчлэг болон шод өрүүлжин дүрсийг нэм харгаар үрж хийсэн дүрсүүд маань хоорондоо хэр ялгаатай байсан бэ? За эхний өгөгдсөн дүрс маань дээр нь давхарлах буюу үр харгаар хийжсэн бол дараагийн өгөгдсөн дүрсүүд маань өөр өөр хэлбэр дүрсүүдийг нэм харгаар загвар олгож бүтээж гаргасан байна. Тийм ээ хүүхдүүд ээ. Хүүхдүүдээ бүгдээрээ бяцхан тестэн дээр ажиллаж үзье. Өгөгдсөн дүрсийг ямар ямар аргаар загварчилж байна вэ? Хамгийн ихэнд бол бидний өгөгдсөн дүрс байгаа. За сайн байна. А хувилбар тухайн тэгш өнцөгт квадрат дүрсийг хасах аргаар пирамидуудыг хассан байна. За Б дүрс параллел пепт болон пирамид дүрсийг нэмсэн байна. В хувилбар хасах буюу нэмэх аргыг ашигласан байна. За тэгвэл хүүхдүүдээ загварчлалыг нэмэх, хасах, хослосон гэсэн гурван аргаар хийдэг байна нэ. За монголчууд дүрсийг загварчлан оюун ухааны тоглоом хийж ашигладаг байна. За хамгийн ихний хэсэгт бол параллел пепт дүрсийг хасах аргаар загварчлаад мөн нэмэх аргаар угсрах ийм
дүрс тоглоом өгөгдсөн байна. За одоо бүгдээрээ дүрсийг ашиглаад загварчлалын дадлага ажил хийцгээе. Тэгэхээр дадлага ажил хийхин тулд бид нар яах ёстой вэ гэхээр өмнөх хичээл дээр үзсэн цилиндр бит бүтээх, конус бит бүтээх, гихмичлэнгээр битүүдийг бүтээсэн. Тэгэхээр энэ бит дээрээ бүгдээрээ загварчлалын аргуудыг хийж туршиж үзцгээе. За, туршиж үзхийн өмнө конус дүрс маань яаж битдэг вэ гэдэг? Конус дүрс маань за, хоёр суйртай битний орой тал руугаа дүслэгдсэн конус бит маань ингэж ерөнхийдөө үүсдэг. Цилиндр дүрс маань болохоор тойрог хэлбэрээр за ингэж үүсдэг. За, мөн эднийхээ дэлгэсийн тухай бүдэрээ үздсэн байгаа. За, тэгэхээр дэлгэс гэж юу вэ гэхээр конус битийг хэрхэн яаж дэлгэдэг вэ гэдэг талаар. За, багш нь ингээд юу цаас авцсан ба. За, багш нь энэ дээр конусын дэлгэс зурья. Конусын дэлгэс. Конусын дэлгэс маань энэ хэсэг маань бидний наагдах хэсэг тийм ээ. За, багш нь энэ хэсгийг ингээ хайчлаад авъя. За, энэ дээр бид нэр цавуудад наасан тохиолдолд юу ямар дүрс үүсэх вэ гэхээр конус дүрс үүсэн тийм ээ. За, ийм конус дүрс үүсэн. За, тэгвэл энэ конус дүрсийг хэрхэн загварчлуулж болох вэ гэдэг талаар тааж. Тэгэхээр конусыг хасах аргаар байх юм бол бид нэр энийг налуугаар ч байд юм уу, эсвэл тэгш хэлбэрээр ч байд юм уу, энийг ямар ч аргаар хасаж болно тийм ээ. Чухам ямар хэлбэртэй болгож хасах гэж байгаа вэ гэхээр. Тэгэхээр өнөөдрийнхөө хичээл дээр бүгдээрээ конусынхаа дэлгэсийг ашиглаад одоо дээл хувцсны загварчлал хийх гэж байгаа учраас энийг налуу хэлбэрээр бүгдээрээ хасах мех ашиглаад одоо бүгдээрээ хийцгээе гэсэн. За, одоо ингэж конус дүрсээ хасах мех ашиглаад дээд хэсгийг хайчлаад авъя. За, ингэж хайчилж авсан. Тэгэхээр бидний энэ конус дүрсээс дээд хэсгийг нь хайчилж аваад хоёр хэсэг дүрс болголоо гэсэн. За, одоо бүгдээрээ конусынхаа дэлгэсийг буцаагаад задлж үзье. За, задлаа. За, энэ дэлгэс үссэн мэн тийм ээ. Тэгэхээр энэ маань бидний хийх гэж байгаа ерөнхийдөө загварчлал гэсэн. Анх өгөгдсөн дүрсээ өөр хэлбэрт оруулж загварчилж гаргажээ. Загварчилж гаргасан дүрсээ багш нь энэ бэлнээр бэлдэж ирсэн байна. За, жишээлбэл конусынхаа загварчлал дээр маш олон төрлийн гоё зургуудыг зураад хувцс гэж болох нэ. За, энэ хувцсаа бид нэр конус хэлбэрт оруулаад наагаад үзье. Ийм аргаар цамц бий болчихно тийм ээ. За, одоо бид нар бас конус дүрсийг хэрхэн загварчилж хүний дүрс үүсгэн одоо бэлэг дурсгалын зүйл хийж болох вэ гэдэг дээр бүгдээрээ ярилцъя. Энэ маань бидний үндсэн өгөгдсөн конус дүрс байгаа. Конус дүрсэн дээрээ багш нь энэ дээр одоо хүүхдийнхаа толгойг зурж бэлтгээд энэ зурсныгаа одоо тойруулаад хайчилна гэсэн үг. За, тэгэхээр энэ дээр бидний үндсэн конус дүрс маань энэ. Конусын дэлгэс маань энэ байна. Тэгэхээр энэ конусын дэлгэсээ орон хэсгийг хасах мэх ашигласан байна, тийм ээ. Хасах мэх ашигласан. А, гэхдээ конусын үндсэн хэсэгт нь бид нэр хүүхдийнхаа толгойг зурж одоо дүрсэлжээ. За, энийг багш нь тойруулаад хайчлаа. За, ингэж бүгдээрээ хайчилчлаа. За, одоо наалдах хэсэгтээ цавгаа дүрхэхтээ ирэм хэсэгт нь дүрхэж өгнө. За, энэ конусыг хэсэг бүгдээрээ ингэж нааж өглөө. За, ингэж бидний жижиг хөрхөн сувнэрийн хүүхэлтэй гарч ирэх нь. За, энэ дээр бид нэмэх аргаар өөр гоёл чимэглэлийн байдлаар ч гэдэмүү
маш олон төрлөөр чимэглэж болно. За мөн хүүхдээ псийн өөрчлөг, за орон орны үндэстэн ясны хүүхдүүдийг хийх гэх мэтлэнгээр маш олон төрлөөр загварчилж, загварыг гаргаж болох нэ. За одоо тэгвэл бүгдээрээ энд хүүхдтэйг өөр ямар аргаар хийж болох юм бэ? Нүрийн хэсгийг зөвхөн конус дээр ингэж хавтгай хэлбрээр гаргадаг болвол бодит одоо хэлбрээр бас яаж гаргаж болох вэ гэдэг аргачлалтыг үзье. Багш нь энэ дээр бас конусынхаа дэлгэсийг ашиглаад бэлдэж ирсэн байгаа. Дэлгэсийг хийсэн. Тэгэхээр энэ дээр энэ дүрсийг энэ ямар дүрс вэ хүүхдүүд ээ? Энэ ямар дүрс вэ? Цилиндр дүрс тийм ээ. Ямар дүрс үүсэж байна? Тэгш өнцөг дүрсийг хуйлах аргаар зөрүүлд нь наагаад бид нэр цилиндр дүрсийг үүсгэж байна. Цилиндр дүрс. За цилиндр дүрс дээрээ би эхлээд одоо зурга зурсан байна. Ямар хэлбэртэй дүрс үүсгэх гэж байгаа гэдгээс ажилтгаалаад энэ дээр хүний дүрс үүсгэсэн байна. Тэгэхээр бид нэр энэ цилиндр дүрсээсээ хүний одоо толгоон хэсгийн дүрсийг бүтээж гаргаж авч байгаа. Цилиндр дүрсээр хүүхлийн толгоо бүтээлээ. За тэгвэл одоо их бие бүгдээр яаж бүтээх вэ гэхээр түрүүний хэлсэн энэ одоо конус дүрсийг хасах аргаар хийсэн цилиндр их биеийн дээрээ нэгтгэж наагаад гүгэлтэй бэлэн болох чинь тийм ээ ийм болох нь байна. Тэгэхээр өмнө нь болохоор яах вэ гэхээр бид нэр конусын дэлгэсийг хийх аргаа бүгдээрээ үздсэн байгаа учраас конусын ха дэлгэсэн дээр цамцныхаа буюу эдлүүдийнхаа зургуудыг ингээд зураад бэлтгэсэн байна. А зураг бэлтгэж зурсан зураасаа бүгдээрээ давхар түүнийгээ зураасаа дагуу хайчилна. За хайчаар ажиллахдаа маш болгоомжтой ажиллах ёстой. Аюулгүй ажиллагааны дүрмийг баримтлна. За хайчаар ажиллахдаа энэ дээр энд үнцэг гаргахгүйгээр хайчлах нь хамгийн чухал. За тэгэхээр үнцэг гаргахгүй хайчлахдаа жиг татаад хайчаа урагшин түлхэж хэсэг хэсгээр нь ингэж огтлж авахгүйгээр үргэлжлүүлээд хайчилж хийх байгаа. Зураасан дээгүүр хайчлахад цаатлын ирмэг харагддаггүй учраас баг зэрэг үргэлж өгч ингэж хайчлахаар яг зураасан дээгүүр жиг тайчлагдана. За би энд эрэхтэй үгт хийж байна. Эрэхтэй үгт хийж байгаа учраас за эрэхтэй замсны загвар ингэж зурсан байгаа. За одоо би энд наагдах байдал дээр анх дискүрээ гаргахтаа ямар хэлбэрийн ямар загвартай хийх вэ гэдгийг эхлээд зурж дүрслэн тэрнийхээ дагуу одоо энд наалдах юм одоо хэсгүүдийг ингээ гаргаж өгсөн байгаа. За энэ дээр дотор тал нь ингээ тавьчих. За ингээ бидний хийсэн ерөнхий хүүхэлтэй маань болж байна. Бид нар өнөөдөр ямар ямар дүрсийг загварчилж гүгэлтэд хийсэн бэ гэх тэгэхээр цилиндр дүрсийг загварчилсан, мөн конус дүрсийг хасах аргаар загварчилсан. За, гитмчлэнгээр ингээд энэ гүгэлтийг хийж бүтээсэн. За, бид нар энийхээ доотлолд нь бол бас конус дүрсийн оо суйртай байх хэвчээ. Тэгэхээр суйрын дээрээ цавуугаа түрхээд за, энэ дүрс битчихэв. За одоо ингээд хүүхэлтэнийхээ гарыг наагаад за ингээд загварчлын аргыг ашиглаж хийсэн хүүхэлтэний загвар. За хүүхдүүдээ өнөөдрийн хичээлээр бүгдээрээ конус аргыг загварчилж дүрс бүтээх мөн цилиндр дүрсийг загварчлан дүрс бүтээх аргаар ийм хөдөлгөөн жижиг хүүхдээнүүд за мөн ийм автга болон конус аргаар загварчилсан хүүхдийн жижиг бүтээлүүдийг гаргаж туршиж үзлээ. Тэгээ гэрийн даалгавар та бүхэн өөрсдийн одоо сурсан дүрсээрээ хөдөлгөөнт тоглоомуудыг хийж туршиж үзээрэй. За анхаарал тавьсанд баярлалаа. Баяр тань.